За, хайртай шүү ханьдаа, одоо улам илүү эрч хүчтэй, улам илүү сайхан ирээдүй хүлээж байгаа учраас тиймээс миний ань би хаагаа нүгэж сайн бодож өөрийгөө хайрлаж яваарай. Хайртай шүү ханьдаа. За, баярлалаа. Хайртай шүү. За. За, тандаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Сайхан баярлаж байна уу? Сайхан. За, тэгээд танд маань харилцаад маш гоё мэндчилгээ ирсэн байгаа. За, юуны өмнө хайтан гээд энэхүү цэцэг маань эмэгтэй хүний аз жаргал баяр ёслолыг бэлгэддэг энэхүү гоё цэцгийг маань танд илгээсэн. За, тэгээд мэдээж энэхүү гоё баярын тортыг илгээсэн. За, тэгээд багтмуу бэлэг нь ийш булан тавих юм байсан. За, тэгээд энэхүү дарстай бэлгэлсэн байхаа. Баярлалаа. За, өмнө манай бичлэгийг үзчихэв үү? Зөндөө. За, тэгэхээр манай бичлэгийн хамгийн гол гоё зүйл нь энэхүү захидал дотор оршдог. За, энэхүү захиан дотор маш гоё хайр хүндлийн захиа шингэсэн. Тэгэхээр манайх ер нь нэлээд эрт ярьсан. Түүнээс хойш илгээсэн эзнийг нь олсон уу? Би одоо тэнд нэг хүнийг л загнаа л гэж байгаа. Танайхыг залгаснаас хойш тэнд нэг хүнийг л загнаад байгаа. Би яа тэгэл пэйж дээр тавигдсан байлээ штэ, яах гэж гээл тэгээд байгаа штэ. Өөр хүн гэж хүүгээл гэж бод. Хүүгээл гэж таамагласан уу. За, тэгээд энэхүү захиаг нь би танд уншаад өгье. За, сайн байна уу? Чамдаа энэхүү захиа очих цаг үеийн мэндийг хүргье. Ханы минь хайранд ертөнц бүхэлдээ л гэрэлтдэг юм. Амьдралын минь түшиг, зүрхний минь наран болсон хайрт гэргий чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье, хань минь. Чамтайгаа хамт амьдралын нугачаа бүрийг туулж, жаргал зовлонгоо хуваалцсаар энэ амьдралыг туулж авахдаа туйлын ихээр хувь тайландаа би баярлаж ирсэн юм аа. Энэ хугацаанд чинийхээ хайр халамж, уужуу ухаан дор үргэлж аз жаргалаар хөглөгдөж ирсэн хувь тайландаа би дээдлэн бахархдаг юм. Бүхий л цаг үед дэргэд минь байж гэр бүлээ гийгүүлж ирсэн чамдаа маш их баярлалаа. Чи минь миний амьдралын хамгийн нандин бэлэг, бас миний хамгийн зөв сонголт юм шүү. Чамдаа хязгааргүй ихээр хайртай шүү хань минь. Илүү олон жил хоёулаа жаргаж амьдарнаа. Өсөж буй үрсийнхээ ирээдүйн төлөө гэрэлтэж амьдарнаа хань минь. Чамдаа хайртай шүү гээд. За, хайрт ханаас нь танд маань харьяалагдаад ийм гоё захидал ирсэн. За, баярлалаа. За. За, тэгээд энэхүү захиаг нь бас тандаа хадгалуулъя. За, ер нь доошоо энд ийш нь тавьж байгаа. За, баярлалаа. Дарсан доошоо ер нь задарчихваа. За. За, цэцгэн тавьчих та. За. За, энийг түр ингэж тавьчих. За. За, тэгэхээр та маань амьдралын түшиг тулгаар болсон хайртай ханьдаа сэтгэлийнхээ үгийг хэлэх боломжтой. За, хүний хань нь бол жаргал зовлон гуниг бүхий л цаг үед биений түшиг байдаг. Тэгэхээр та манаас яг энэ мөчид ханьдаа хэлэх сайхан уран үг хэлэх боломжтой. Баярлалаа. Ерөөсөө л мэдэхгүй би бодоогүй би одоо хүүгээл гэж бодож ирсэн шүү дээ. Тийм. Ерөөсөө мэдэхгүй төсөөлөгчгүй юм байна. Баярлалаа. Зөндөө баярлалаа. За, тэгээд нар тураад ирсэн энэ сайхан өдрөө хайртай хүмүүсээрээ хүрээлүүлээд дурсамж дүрэн сайхан өнгөрөөлөөрэй. Тэгээд таныхаа гэр бүлд аз жаргал эрүүл энэ хорвоо ертөнц дээр хамгийн сайн сайхныг хүсье. Тэгээд хүмүүний энэ сайхан орчлонд хүсэл мөрөөдлөө биелүүлээд аз жаргалаар дүүрэн туулаарай. За, баярлалаа. Баярлалаа. За, тэгээд сайхан ажил өндрөөс өндөр амжилт хүсье. Баярлалаа. За, баярлалаа. Цаг хугацаа.